In the garden of the sinking sun. Аа, вау. Вау, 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 вау. За, сайн байцгаана уу? Дараагийн контентоор уулзж байгаадаа баяртай байна. Тэгээд өмнөх контентон дээр би үнэхээр их урам авсан. Хүмүүсийн надад хэлж байгаа тэр урмын үг бол дараагийн контентоо хийх үнэхээр том хөшүүрэг маань боллоо. Тэгээд хэдүүлээ өнөөдөр нэг сонирхолтой зүйлийг туршиж үзэх болно. Дуу зохионо. Тэгээд тэр зохиосон дуугаа хиймэл оюун ухаан буюу AI-аар дуулуулна за юу. Өмнө хэзээ ч энийг би туршиж үзэж байгаагүй болохоор надад ч гэсэн аймар сонирхолтой байх. Тэгээд хамтдаа эхэлцгээе. За, хэдүүлэнгийн өнөөдөр ашиглах plugin болохоор Ace Studio гэдэг нэртэй сайн програм байлээ. Тэгээд би бол AI-ыг ингэж аймар хөгжсөн гэж бодоагүй. А тэгэхдээ энэ дээр юу байгаа? Шууд ингээд хэдүүлээ шууд дуулуулчихна гэсэн үг биш. Энд хоёр янзаар ажилладаг. Эхнийх нь болохоор юу хэрэгтэй? А одоо чинь би харуулъя за юу шууд. Дарарарара дарарарарара дараа. За, одоо хамгийн гоё хэсэг нь за юу вэ гэхлээр хэдүүлээ сая ингээд voice бичсэн шүү дээ. Энэ дээр mouse хоёроо дараад тэгээд энэ дээр нэр нэг юу байгаа? Асуудал байгаа. Юу гэхлээр би нөгөө дуугаа монгол хэл дээр зохиоё гэж бодсон чинь зөвхөн хятад болон англи, солонгос гэсэн, япон гэсэн гурван хэлийг л дэмждэг. Монголоор дуу зохиох боломжгүй, англиар хэдүүлээ зохионо гэсэн үг. Тэгж байж хэдүүлээ дуулуулна. За, convert ингээд дарангуут харж байна, энэ хараа. Одоо миний ингээд дуулалтыг нэгсний AI маань өөр лүүгээ хөрвүүлж гин гэсэн үг. За, ингээд хараа нот болцсон. Бүр миний ингээд үгтэй нь бүр явцсан за юу. Тэгээд энэ дээр дуучид байгаа. Одоо энийг хараа. David Lane, Blanca, Sydney, Naples Orange эдгээр бүгдээрээ дуучид за юу. Тэгээ эдгүүгээр хэдүүл дуулуулж болно. Гэхдээ одоо эрэгтэй хоолойтой учраас David-ийг би сонгоё. Da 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 da. Аймар лаг байгаад би бүр ингээд сая гэнэ өчигдөр би нэг олж мэдсэн байхгүй юу. Тэгээд ерөнхийдөө энэ контентынхаа санааг олсон. Тэгээд туршиж үзээ би бүр үнэхээр ангасан. За, энэ миний хоолой. За, энэ бол AI. Da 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 da. Яаж ажилладгийг харсан байх те. Тэгээд хэдүүлээ яах ёстой вэ гэхлээр үг болон аялгаугаа зохиогоод тэгээд тэр аялгаугаа би өөрөө дуулаад тэгээд дуулсан тэр аудиогоо ингэж AI руу хөрвүүлнэ гэсэн үг. За, өчигдөр би нэг хөгжим зохиосон байхгүй. Тэгээд тэрэн дээрээ би аялгау болон үгээ ерөөсөө зохиогоогүй байгаа. Тэгээд хэдүүлээ яг тэр процесс дундуур нь явъя. Миний өчигдөр зохиосон аяыг хэдүүлээ сонсъё. Тэгээд нөгөө ая нь хэрвээ бэлэн болцсон байвал дээр нь үг болон аялгаугаа зохиоход амар юм болов уу гэж бодоод аяа би өчигдөр төрүүлээд хийцэн шүү за юу. За, энэ миний өчигдөр хийсэн хөгжим байна. Тэгээд хэдүүлээ тавихаар За, ямар ч байсан хөгжим маань бол ингээ бэлэн болцсон. Тэгээд хэдүүлээ энийг экспортлоод хөгжим дээрээ үг ая хэрэгтэй. Тэгээд би ингэж бодсон. Нэгэнт л хэдүүлээ нөгөө AI буюу хиймэл оюун ухаанаар дуулуулах гэж байгаа юм чинь үгийг ч гэсэн AI-аар зохиолгох чи гэж бодсон. Тэгээд хэдүүлээ Chat GPT рүү ороод. За, Chat GPT ороод ирсэн. А тэгэнгүүт хэдүүлээ ингэж асууна. Write me a song lyrics about sunset at beach and love гэдээ үзье за юу. За. Вау, одоо хараа ингээд үг нь шууд гараад ирж байна. За, хэдүүлээ саяны ая хаана байна? In the golden glow of the sinking sun, we stroll in hand of. Оо, бараг болоод юм биш. Би сая зүгээр амандаа орсны ялгаагаа хийсэн чинь. Туршиж үзье. А Sunset Love Song гэдэг нэртэй дуу бий болж байна. Chat GPT 3.5. In the golden glow of the sinking sun, we stroll hand in hand, our hearts as one. Seagulls sing their song as the twilight falls. The ocean meet the shore. Ингээ тахилд бол яг энэгээр орж болох юм шиг байна. Тан тан тан. Энэ хөгжмийг гэхдээ бас айгүй хөөрхөн хийцээ. Яалтч нөгөө сүүлийн үед айгүй их нөгөө ийм инструментал урсгал сонсдогтой аймар холбоотой юм. Хүн ер нь юу сонсдог тэрийг айгүй хийх гээд байд юм байна. Тэгээд яг айгүй хөөрхөн хөгжим зохиосон гэж бодож байгаа шүү аль. <laughs> Өөр өөрөөрөө бахархаж байна ой. Ер нь ингээд хоёулаа шууд юу яа. Бичээ явчих. In the golden glow of the sinking sun, underneath the painted sky, where the ocean meets the shore. За, одоо хэдүүлээ саяны бичсэн аудиогоо програм руу оруулж байгаад уншуулах гэж үзье. Вау, ороод ирлээ шараа. The golden glow of the sun. За, English. За, ер нь бол би нөгөө зарим үгийг буруу одоо яг нөгөө айгүй цэвэрхэн дуудаагүй учраас ер нь бол үгийг бол буруу таньж өөр үгээр дуулах байх. Тэгэхээр зан харъя, тийм ээ. Вау, энийг хар даа. In the garden of the sinking sun. Аа, вау. Вау. In the garden of as we dance to the rhythm. Вау. That's my true reaction. Энэ бол миний яг жинхэнэ reaction байлаа. Би бүр яг энийг хүлээж байсан. Эмэгтэй хүн ингэн ингэж үзье хараа. Одоо чи энийг яаш штэ октав дээшлүүлнэ за юу. Тарарара гэсэн үг. Тэгэхээр за одоо Дэвидийн миний бодлоор Oh my god. In the garden of the sinking sun. Вау, энэ гэхдээ эрэгтэй жоор аймар дээшээ болд юм те. Чамайг яаж болохыг харъя. In the garden of the sinking sun, we stroll hand in hand, our hearts as one, underneath the painted sky. За харах юм бол яг миний дуусан юмыг яг би ингэж дуулсан шүү дээ. Тэгээд яг тэрүүгээр авсан байгаа. Тэгэхээр бүр AI яг AI тэгтлээ аймар хөгжсөн байгаа байхгүй бүр яаж ийм төвшөнд хөгжсөн те. Би бол энэ үнэхээр яг би зөвхөн ганц хоёр тест хийж үзсэн. Гэхдээ энийг сонсоод би бол үнэхээр шоконд орчихсон те. Вау, бидэнд бараг дуучид хэрэггүй болж байгаа юм биш үү? Бианкагаар үзье за юу. Бианка чи нэг дуулаад байхдаа миний дууг ай. Ах нь чамайг од болгоё. In the garden of the sinking sun. Үгээ буруу дуулсан. За миний буруу, үгээ би буруу дуудсан. Гэхдээ яг AI руу чихэх гэж штэ. Үнэхээр яг цэвэрхэн дуулсан бол мэдээж AI авна л даа. Одоо үгээ хяная. Одоо чи энэ дээр зохиогчийн эрхийг AI-ийн зохиогчийн эрхийг хуулиар хамгаална. Тийм учраас хэдүүлээ яг AI-ийн зохиосон үгээр л дуулна. We stand on hand, our hearts as one. Ер нь анхнаасаа зөв дуулах хэрэгтэй байж ажиллагаа их гаргахгүйн тулд. Eagles sing their songs as the twilight falls. Breeze. And the breeze whispers seek forevermore. Яа яг над шиг дуулдаг нас. За өөрийгөө ер нь толин тарах шиг л боллоо. За окей, миний бодлоор болчлоо. Тэгээд яг үгнүүдийн засаад ер нь бол үгнүүд л нэлээд засагдлаа. Яагаад тэгэхээр би нөгөө үгнүүдээ зарим үгүүдийг нэлээд буруу дуудсан учраас яг тэрүүгээр нь үгийг авцсан байна. Тэгээд үгнүүд ямар ч байсан засаад одоо хэдүүлээ аятайгаа нийлүүлж үзцгээе. In the garden grove of the sinking sun, painted sky, where the ocean meets the shore. Вау, just нэр үнэхээр хэлэх үг алга. Сая бол мэдээж гоё юм. Гэхдээ хэдүүлээ дуучныг нь өөрчлөөд үзье. За одоо Лиан Лиан ч юм уу тий. In the garden grove of the sinking sun, we Сонирхолтой юм. Тэнгүүтлээ надад нэг санаа байна. Одоо дахилт орж байгаа хэсэг тэн дээр доор нь эрэгтэй хоолойгоор дуулвал. Чамаар дуулж үзье л та. Фолк дуулдаг гэж. In the garden grove of the sinking sun, Энэ хоолой бол надад гэхдээ аймар таалагдчихээн тембр. Underneath the painted sky, where the ocean meets the shore, I will lose the fight. За, ямар ч байсан сонсож байгаа. Үнэхээр мундаг юм а AI бол тэ үнэхээр мундаг байна уу. Одоо AI энэ дээр хоолойг нь хэдүүлээ микслээд янзлаад үзье. Эффект өгөхөөр өөр гоё л болох байх. За ямар ч байсан би edit ээ бүрэн хийгээд дууслаа. Тэгээ миний хувьд үнэхээр бас сонирхолтой байлаа. Яагаад гэхээр анх удаа AI буюу хиймэл оюун ухаанаар одоо дуугаа дуулуулаад тэгээд ажиллаж үзлээ. Миний хувьд бол үнэхээр сонирхолтой туршлага боллоо. Тэгээ та бүхэнд энэ видео маань мэдээж таалагдах юм бол subscribe дараарай. Тэгээд хамтдаа дуугаа бүтэн сонсоцгооё.